Дэвхийн хэмжээний агуу удирдагчид амь нас аюулгүй байдлынхаа үүднээс үргэлжил өөрсдийн гэсэн орлон тоглогчтой байсаар ирсэн. Тэгвэл энэ жишгийг зөвлөлт холбоот улсын их удирдагч асан Йозеф Сталин чадгасаагүй юм. Он удаан жилийн турш их удирдагчийг Рашид гэхэд цор ганц орлон тоглогчтой байсаар ирсэн гэж дэвхийн нийт боддог байсан ч энэ нь 2008 онд үгүйсгэгдсэн юм. Тэрээр 2 орлон тоглогчтой байв. Мөн 2 орлон тоглогч хоёул өөрсдөө цар ганц орлон тоглогч гэж итгэдэг байв. Тэд хоёул үс сахал хувцас гэх мэт бүх зүйлсээр түнтэй тун ижил байдаг байлаа. Чухамдаа бол 3 ихэр хүн шиг л байдаг байсан гэж хэлж болохоор. Эхний хүн болох Рашидыг зөвлөлтийн КГБ одч түүнийг Сталинтай танилцуулснараа хувь тавилангийн эргэлт эхэлсэн байдаг. Рашидыг зөвлөлтийн тусгай албад болон бүхийд шивдэг жүжигчид 2 жилийн турш бэлдсэн бөгөөд тэрээр ихэвчлэн зөвлөлт холбоот улсын суртал ухуулга бүхий хуудас зурагтай хэвлэлийн ажлуудад ажилладаг Сталиныг орлон гардаг байв. Мөн тэрээр Москва хотод зөвлөлтийн их удирдагчтай ойролцоогт амьдардаг байсан бөгөөд Сталиныг нас барсны дараагаар олонний хөлөөс тусгаарлагдсан жижигхэн тосгонд очин бүх сахал үсийн хусаж өөрийн амьдралаар амьдран үлдсэн амьдралаа амар тайван өнгөрүүлсэн түүхтэй. Цаг хугацаа өнгөрөх тусам өс нь унаж илүү өрчлөгдөж байсан ч түүнээс Сталины төрх бүрэн харагдсаар байлаа. Тэрээр 1991 онд буюу 93 наснда хорвоог орхисон юм. Хамгийн сонирхолтой нь тэрээр Сталины өөр нэгэн орлон тоглогч болох Феликс Дайдаев гэх хүн энэ хорвоо дээр байдаг гэдгийг хизээч мэдээгүй буюу өөрийгөө Сталины цор ганц орлон тоглогч гэж итгэсээр амьсгал хураасан юм. Тэгвэл Феликс Дайдаев гэж чухам хэн байв? 2008 оны 10 дугаар сард 88 настай нэгэн Орос ир хэвлэлд ярьцлага өгснөөр жинхэнэ шууг андагдав. Тэрээр өөрийгөө аль биесээр Сталины орлогч байсан гэдгийг Оросын ард түмэнд зарласан байна. Түүнийг өөрийн түүхийг ярих хүртлээр дэвхийн нийт ийм хүн байдаг байсан гэдгийг огт мэддэггүй байв. Феликс Дайдаев нь Дагестаны нутагт Кавказын өндөрлөгт төрсөн нэгэн. Түүнийг эдэр залуухан 20 настай байхад эх орны дайнд дэгдэж, тэрээр баруун фронтод хуваарлагдсан тулалдаж яваад хүн дээр шархтаж эмнэлэгт хүрэгдсэн байна. Харин түүнийг харсан эмчин КГБ-д мэдэгдэж, КГБ-гийн даргын тушаалаар шууд Кремльд хүргэсэн байдаг. Энэ бүхэн мэдээч хэрэг үндэсний удирдагчтай тун төстэй царайтай байснаас болсон хэрэг. Түүнийг бүх нийтээс нууж бүр гэр бүлд нь хүртэл тулаанд амиа алдсан хэмээн хэлсэн бөгөөд энэ цаг мөчөөс эхлэн түүний амьдралын шин түүх эхэлсэн юм. Кремльд ирсэн 20 настай залууд өөрийн гэсэн ирэх гэж огт байсангүй. Хувь тавиланг нь зөвлөл засаг найруулан бичиж, түүнийг жүжиг бүжиг хөгжим сургах гэж багахан хугацааг зарцуулсан гэдэг. Зарим үед Сталин түүний бэлтгэлийг биеэр ирж үздэг байв. Учир нь тэр хоёрын хооронд 40 насны зөрүү байсан ч тэрээр яг л Сталин шиг харагддаг нэгэн байлаа. 2 жилийн турш зөвлөлтийн хамгийн шивдэг багш нар түүнд олон төрлийн хичээл зааж сургасны эцэст их удирдагчаас ялгарх зүйлгүй нэгэн болов. Иймээс түүнд баг зэрэг нүүр хувиргалт хийгээд л бүх зүйл болох нь тэр. Ийхүү бэлэн болсон даруйдаан тэрээр бүх Орос орон даяар Сталины оронд хүмүүстэй уулзаж гар барьж явдаг ажилтай нэгэн болов. Бүр хамгийн гайхалтай нь Ялтын баг хурлын уулзалтанд хүртэл тэрээр Сталины оронд төрийн хамгаалалтаа онгоцонд сууж Рузвельт Черчилль хоёртой уулзахаар явсан байдаг. Сталин харин КГБ-гийн хяналтанд ор маш нууцаар тэнд очсон юм. Тэр хоёр тун төстэй байсан бөгөөд ялгах хоёрхан зүйл байсан тэдний дуу хоолой болон чих байв. Тэрээр энэ бүх нууцаа 88 нас хүртэл хадгалсан бөгөөд КГБ эсвэл Сталины хэлгэнсэн сүнс ирж өөрийг нь цээрлүүлнэ хэмээн айснаас хиндэж хэлдэггүй байж. Харин түүний түүх олон нийтэд ил болсны дараагаар Оросын хууль зүйн дотоод тэргийн яам Надаевын ярьсныг огт үгүйсгээгүй бөгөөд харин ч үнэн ярьж байгааг нь баталсан юм. Хэдий тэрээр бараг хүчээр хулгайлагдах шахуу Кремлийн ордонд очиж шинэ хувь тавилантайгаан эвлэрсэн ч үүндээ ганц шудаан гутарч харамсаж байгаагүй тухайгаан хэлжээ. Мөн өөрийн туулсан бүхий л он жилүүдийг олон нийтэд үннээр нь илэрхийлэх зорилгоор амьдралынхын түүхийн тухай ном гаргах зөвшөөрлийг Оросын холбооны улсын засгийн газраас хүсэж байгаа юм. Мөн Феликс Дайдаев нь өөрт оногдсон хувь тавиландаа үргэлж бахархаж явдаг талаараа мөн хэлсэн байна.